Эмэлт дээр очиод манайхан яг хян шалтгаар явсан албаагчд бүтэн 7 өнөө махайдаж чадах шүү дээ. Гуталтайгаа хэшигж идэг те. Тэгэл нөгөө бохор заваан гимнүүд нь харагдаад байгаа юм л да. Давс өөрөө нь ямар нэгэн анхан шатны нян бактерийг устгаж чаддаг. Мэдлэгээнаас ахуулаад, гадаа тээвэрлэлтээс ахуулаад, худалдаалагдж байгаа хэлбэрээс ахуулаад, хадгалагдж байгаа горноос ахуулаад. Болж өгвөл маха баталгаатай газраас нь авах. Тэр яг үтсэн юм аа яг ажил баталтай юм. Ирч үч энержи дринк гэдэг нэг юм байдаг үстэ. Хэрэл гэсэн үг ажиллахгүй нь. Ажиллахгүй тэр ойлтхоо үйл ажиллагаа. Бүр хаач үл яах. Монгол хүн өвчтэй байгааг үндсэн суурь шалтгаан бол би зөвхөн тэнд байгаа л гэж хардаг. Нөгөө гадаад ирэх хүн гэсэн шүү дээ. Ямар санд байхгүй. Манай өхөр мөхөр гэдэг чинь танаа өхөр чинь золбоо өхөр шүү дээ. Яагаад золбоо гэж бас. Ер нь яг нөгөө үйл төрийн аргаар бэлтсэн мал бол үндсэндээ л нэг 5-13% та. Манайх нэг ярьдэн шүү дээ. Ракетад атсан бахан тийм юм санаа. Уусаар ошуусан байхгүй болсон байлээ. Цаанаа нэг амтхгүй тий тэр гэж байгаа л. Би одоо жишээл нэг 30 мянгаар нэг стейк юм хаваад нэг хүн дарахад тийчээ шигтэй бол 300 мянга ингээд явж байгаа юм. Тодорхой хэмжээнд цэгүүд дээр одоо төрөөсөрөө зохицуулт хийх хэрэгтэй гэж харж байгаа. Ялцчгүй л одоо эрүүл мэнд эрхэн баян тэгээд идчихууж байгаа хүнсэн дээрээ иргэд маань ч гэсэн өөртөө шаардлага тавьдаг, хяналтаа тавьдаг.